Өнөөдөр та бүгдэд эрдэм шинжилгээний өгүүлэл бичих эхлэх талаар маш товчхон ойлгомжтой голдуулаг багш нь оюутны яг бүтээлтэй жишээ аваад хамгийн гол анхаарах зүйл юу вэ? Тэн дээр бол ярьцгаая гэж бодож байна. Тэгээд энэ хурцээр оюутнууд бүгдээрээ эрдэм судлалын ажилд өөрийнхөө хүч эрдэм юугаа зориулж ирсэн оюутнууд аа гэж бодож байна. За эрдэм шинжилгээний өгүүллийг ер нь бол бүгдээрээ мэдэж байгаа. Яаж бичих? Аль талаа хүмүүсийн бичсэн үнсэн юмнуудыг бүгд үзэж сонирхож харж байсан тийм ээ? Харж байсан. За. За багш нь эрдэмшлийн өгүүлэл бичгээд юу анхаарах талаа та нарт хамгийн түрүү. За эрдэмшлийн өгүүлэл бичих эхлэх ач холбогдлын тухай бүгд харж байгаа тийм ээ? За энэ судалгаар бичснээр бидэд эрдэмшлийн судалгаа хийх арга зүй гэдэг юмны талаар ойлголт өгөх хэрэгтэй болох юм байна тийм ээ? За шинжлэх ухааны өгүүлэл судалгаа бичих арга зүй юу аах юм бэ? За бидний их сургуульд ороод бинталт курсээ ажилт тийм ээ? За энэ бакалаврын юу төгсөөд бакалавр дараагийн шинжлэх магистр докторийн дипломын ажил диссертац бичих юм аргыг бол эзэмшнэ. За тэгээд энэ онлайн мэдлэгийг баталгаа практикийн тодорхой асуудлыг судлах дүн шинжилгээг үнэлгээ өгч чадвартай болгох судалгааны арга техник эзэмших буюу бидний сургуулийн их сургуулийн тэмцээр авч үзэх мэдлэг дадал чадвар гэдэг гурван зүйлийг бол энэ судалгаан дээр бол давхар авна гэсэн үг ахна. За тэгээд эрдэм судалттай холбоотой эрдэм шинжилгээний зохиол гэж ерөнхий ойлголт өгөх юм байдаг. Энэ дотор бидний яг гэж байгаа эрдэм шинжилгээний өгүүлэл нь яасан дотроо ордог байх тийм ээ. За энэ эдгээр бүтээлүүд нэг сэдвээс авахулаад илтгэл мэдээлэл шүүмж тодорхой төрлөөр хайлан диссертац буюу одоо мэдээж докторийн ажлын хамгийн сүүлийн шат орж ирж байна тийм ээ. За энэ дундаас бид нар эрдэм шинжилгээний өгүүлэл хэрхэн яаж буюу ямар бүтцтэй хамгийн өвчөөр ямар байж болох вэ гэдгийг бид нарт 30 минут өгсөн байгаа. Тэгээ 30 минутын хугацаанд бол ярьж. За эрдэм шинжилгээний өгүүллийн дарааллыг бол альч вебсайтаар орсон бүгдээрээ ерөнхий мэдээлэл, жишээ мэдээлэлүүд адилхан байгаа тийм ээ. Та нар бүгдээрээ орж үзсэн баг. Мэдээж энэ сургалтын сууханд бол өөрснөө бол сонирхож үзсэн байгаа хаа. За тэгээд мэдээж өгүүллийн нэрээсээ овг нэр, хураан гүт, хүрэг, оршил үндсэн ийм ерөнхийдөө бүрдэл хэсэгт хамгийн сүүл дээр зохиогчийн өмнөх товч хурангуу гэж байгаа. Товч хурангуу дээр мэдээж гадаа тэлэр зарим сэтгүүлийн шаардлагаар бол бичдэг, зарим сэтгүүл дээр бичдэггүй. Тэгэхээр бид нар эхний удаад ямар сэтгүүлд аль оюутны эрдэм шинжилгээ бол юунд бичих вэ гэдгээ сайн бодох нь тийм ээ. Бодож ийж бид нар яг энэ бүгдийнхэн дарааллыг. Тэгэхээр тэр товч хурангууг зарим тохиолдолд хийхгүй байх тохиолдол гарна. За манай шүтээсийн оюутны эрдэм шинжилгээний эмгэгтэл гэж бүгдээрээ харсан баг зарим нь өгүүлэл нь хэвлэгдсэн байгаа ах тийм ээ. За тэгэхээр ер нь бол эрдэм шинжилгээний өгүүлэл ийм дараалал бүтцтэй орж ирнэ. За тэгээд эрдэм шинжилгээний өгүүлэлээ бичгийн тухайд бол яг ийм дөрвөн үе шатуд бол хувааж болох юм. Гэхдээ аль нь чухал вэ гэж бол асуудал биш. Аль нь чухал? Бэлтгэх асуудал, бичих, хянах, хамгаалалт тийм ээ. Энэ өөрөө нэг цогц үйл ажиллагаа учраас энэ дээр бол аль болох сайн анхаарах хэрэгтэй. За одоо тус тус нь авч үзэх юм бол бэлтгэл үед нь юу орж ирдэг байна вэ? Сэдв сонгох асуудал. За сэдв буюу өөрөлдөхөд энэ судалгаа хийх гэж байгаа чиний гарц гаргалтаа учраас хамгийн чухал байдаг нь сэдвээ сонголт чухал ах юм бол та судалгаагаа илүү үр дүндээ бодиттой буюу таны хүсэж байгаа зорилж байгаа мөн үү гэдгийг бол харж болох нэ. За тэгээд мэдээж энтэй холбоо хийх юм тулд ямар ч байсан онл аргацын номнууд судалгаа хийнэ гэж юу хэлдэг юм тийм ээ? Энэ талар бол бүтээлүүдтэй танилцах. За тэгээд яг сэдвээ сонгосон бол түүнтэй холбоотой судалгааныхаа бүтээлүүд, судалгааны бүтээлүүдтэйгээ танилцсан. За тэгээд мэдээж материалууд цуглуулхаар тийм материал дотор нь эрдэм шинжилгээний ганц сэдвт бүтээл гэж буюу бидний саяын эрдэм шинжилгээний зохиол гэдэг бүх төрөл нь орж ирнэ тийм ээ, бүх төрөл нь орж ирнэ. За тэр дундаас та мэдээлэл цуглуулчих юм бол одоо дотор нь аль яг энэ талаар бичсэн нийтлэл өгүүлэл байна, энэ талаар гарсан ганц сэдвт бүтээл байна тийм ээ. Тэр бүгдийгээ ангилж бол сайн тодорхой харах нь. За үүний дараа бол тэгээд уншиж судлахдаа ерөнхийдөө төлөвлөгөөгөө харна. Төлөвлөгөөнийхөө тухайд та сэдвийн судалгаа хийж байгаа бол энд үндэслэлээ хэлээд энэ талтай холбоотой ямар судалгаа гарсан, нийт анх хизээ гарсан, ямар бүтээл гарсан, за Монгол дээр гарсан, гадаад дээр гарсан юм байх тийм ээ. Тэр бүгд дээр бол нэгтэлж бүх үе бол сайн анхааралтай харах нь. Өөрөлдөж аливаа яг бэлтгэл ажил чухал байдаг учраас тийм ээ судалгаа шинжилгээ хийхэд энэ үе бол хамгийн бас суур чухал байна. Чухал. За сэдв сонголтлох талаар бол бүгдээрээ ерөнхийдөө бол мэдчихэж байгаа шүү дээ. Ганц нэг эрдэм шинжилгээ гэх юм тусгай шин содын юм биш тийм ээ. Та нар 10 жилдээ зохион бичлэг бичиж байсан тийм ээ. Тэр бүгдэд хамгийн гол нь сэдв хаврыг сэдв яаж сонгох вэ гэдэг асуудал их чухал буюу яасан. Итлхи өргөн
сэтгэл сонгоход гол төд иймэрхүү алдаанууд гардаг тийм ээ алдаанууд гардаг. Ямар байх юм бол маш их хөтлөхийн өргөн хүрээтэй буюу далайн шиг одоо доктортой өвчлөгээр доктортой өвчлөгээр нь ерөнхий нэр авчих юм бол яг чи тэгээ юуны доктортой өвчлөөр гэж байгаа. Эсвэл ихтэй сургуулийн бакалаврын сургалтын юуны тийм ээ тийм тодорхой болж болох юм бол өчхөд байдаг. За сэтгэлийн талаар дэвшүүлэх санаа ямар ч ойлгохгүй. Энэ сэтгэл надад гоё санагдаад би тэрийг авчих уу? Энэ л гоё юм ээ. Энийг биччих тийм ээ. Ингэж бодох юм бол яах нь нөгөө сэтгэл судлаач алдаа унасаа олдрохон. За тэгээд оновчгүй логикийн алдаатай судлагтаа бас сэтгэл аян шин сэтгэл байна. Энийг л авчиг л нэг том юм уу эсвэл ямар нэгэн логик дараа л байхгүйгээр авчих юм бол энэ асан судалгаа цаашаа үр дүн муутай болдог байна. За тэгээд түгээмэл буюу нөгөө л жил болгон байдаг буюу нэг үр дүн гарахгүй хэрнээ байгаа хүмүүс сонгоод болоод байдаг буюу ийм сэтгэл болох юм бол бас бүгд тэ анхаарах хэрэгтэй байна. За тэгээд хамгийн сүүлд бол энэ сэтгэл судалгаа бүх юм сонирхолтой атлаа яасан. Яг үнэхээр та судалгаа хий гэсэн чинь их хэлнэ гадаа тэлнэ судалгааны материал хэрэгтэй цөөн байх юм бол яасан. Судалгаа хийхэд бол илүү хангалтгүй болдог байна. Тэгэхээр судалгаа сэтгэл ялан бэлтгэл үед хамгийн чухал юм сэтгэл чухал. Гэхдээ ямар алдаа гол төлөв гардаг вэ гэдэгт бүгдээр анхаарч үзэх чухал байна. За тэгээд судалгааны дараагийн үе шат хэдүүлээ бичих үе шат гэсэн тийм ээ. За бичгтээ мэдээж яасан бүлэг буюу бид нар сая хамгийн түрүү харуулсан тийм ээ өгүүлгийн нэрээс зохиогч гурангу тэлхүүр үг гээд орж ирчихсэн тийм ээ. За тэн дунд та яаж төхөө буюу зүгээр л дурын ганц үндсэн хэсэг буюу судалгааны хэсгээр гол чухал ачаал бүтлээ өгөх биш. Ердөөсөө сэтгэв тэгээл гурангу дараа та тэлхүүр үгээ бичих хэрэгтэй тийм ээ. Тэр тэлхүүр үг дахиад нь хураагаад хамгийн цөөн үгээр яаж орчих вэ? За тэгэж орчихсны дараа оршил хэсгээ яаж чүү тэгээ судалгааны үндсэн хэсэг болж ирнэ тийм ээ. Тэндээс гад дүгнэлт ном зөв бүх юм лог дараалалтай буюу учирцсан холбогдолтой байдаг тийм ээ. Тэндээр бол хамжгүй анхаарах. За бичих үе шат дээр мэдээж та яасан үндсэн судалгаагаа яасан онлайн гаргалгаа хийлээ тийм ээ. Тэгээ гол ажлаа судлаад бичиж ирсэн дараа бол яасан. Заавал яасан энэ стат тоо баримт үндсэн судалгаанууд энэ талаар өмнөх ямар бодит үр дүнгүүд тэгвэл статистикийн төв газраас юу гарсан юм бэ? Мэдээж та нарын мэрэгчлэл өөр өөр байгаа. Хүмүүлэг нийгэм инженерийн тийм ээ байгаль ухааны салбарууд байгаа учраас салбар салбарынхаа онцлогийг гаргав. Тэгвэл танай мэрэгчлийнхаас жишээ нь статистикийн төв газар эсвэл стандарт хэмжилтүүч гэдэг юм уу бүхэл гарсан мэдээллүүдийг харж ашиглаж байж байгаа юм судалгаа үр дүнтэй болох нэ. За тэгээ ишлэл зөвлөлт хийхийг бол та нар ном уншиж байхдаа бүгд анзаарсан тийм ээ. Футнот яг хуудсны доод хэсэгт яг тухайн ихээс ашигласан тэдгээр хуудсны тэр их гэж тавьчилсан байдаг тийм ээ. За зарим судалгаанд бол одоо ерөнхийдөө ийм хоёр хэмжилт явж байгаа. Арийнхаа хуудсанд үсгийн дараалалаар орж иж энийг ишлэл зөвлөлтөд хийсэн. Тэдгээр бидний тэд хуудсан тэр гэж амжшгүй. За энэ тэгвэл ишлэл зөвлөлтөд яаж хийж вэ гэдгийг та нар анхаарал хараад ойлгож болж байна тийм ээ. За тэгээд мэдээч яс өрдөм хэмжлэгээ юм чи шинэ тухайн найрлагын төрөл зүйд ордог учраас байсан. Үг хэл нь оновчтой, салаас утгагүй гэдэг. Гэх мэтчлээ олон шаардлага байдаг ч. За сургууль болгоны, улс болгоны өөр жаахан өөр өсгөний фонд нь зарим нь ариал байхад зарим нь таймс байх жишээ нэ тийм ээ. За тэгээ хятад бол Самсан гэдэг тийм ээ. Тэр фондуудаас аль нэг гэдгийг яг улс орн жаахан өөрчлөсөн ерөнхий жишээ бол адилхан буюу тэр бичлэгийн агуулга юм болон техникийн болохоор үсгийн фонд стандарт сайз хэмжээ юу байна тийм ээ. За тэрийг анхаарч бичих хэрэгтэй байна. За бичих үе шат дээр хамгийн гол анхаарах зүйл бол юм. Тэгэхээр та нар одоо тахиндаа өөрийнхөө бичих гэж байгаа сэдвүүдийг давхар энэ бодоод яваасаа гэж бодож байна тийм ээ. Та ч цагаа зориулж байна, би ч цагаа зориулж байгаа учраас энэ бүгдийг хэдүүлээ үр дүнтэй сургалт болгоё гэж бодож байна. За тэгээд бичсний дараа бол аливаа юм аа за болж үгүй юу буюу хянах гэсэн хянах үзэг шалгах гэсэн үе шат. За энд бол мэдээж бусдаар гэдэг нь таны найз байж болно, таны хамгийн ойдлт наав ээж ах гэж байж болно тийм ээ. Тэр хүмүүсээс зөвлөгөө аваад санал авчихад за тэгээд мэдээж удирдахч хөшөө зөвлөхөд удирдахч ууш бол хамгийн таны гол чиглүүлэгч хүн байх хэвээр. За тэгээд та өөрөө хянуулахдаа бусдаар хянуулахдаа өөрөө юу анхаарах вэ? Энэ дотор нөгөө бичсэн сэдвийн дараа бүх сайн дээр жишээ дараалсан шүү. Тэр дараалын дагуу энэ уялдаатай яг явж юу? Энэ агуулга илэрхийлж өөр миний зорилго яг биелж гэнэ үгүй гэдэг маш сайн анхаарах хэрэгтэй. За тэгээд одоо яасан? Ялангуяа эрдэм шинжилгээний юунд нөгөө зөв бичгийн алдаа найруулгын эхлэлний ямар шаардлага байдгүй? Та гадаад дээр бичих бол гадаад дэлхийн ямар шаардлага байдгүй тийм ээ? Тэрийг маш сайн анхаарах хэрэгтэй. За тэгээд яг тэр судалгаач үндэслэл нотлох хангалттай.
яагаад үндэслэл гэдэг юм бэ? Ямар үндэслэл байгаа? Та ямар зорилго тавиа? Ямар онц судалгаа дээр тулгуурлаад энэ судалгаа хийж байна гэдэг маш чухал байдаг. Тэгэхгүй тэгэл нэг хүн бай. Жишээ нь та нар хүний юм уншихад үе намбар нэгтийн юм дээр хараад тэгэл энэ хийцэн юм шиг харагддаг байхгүй. Яг та өөрөө зорилго тавиа. Тэр онцлын ухаж ойлгоод тэгээ яаж өчих вэ гэдэг юм. Жинчээ үнэхээр нотлохотой болж ийн үгүй юу гэдэг юм аа. Давхар шалгал. Би хэрвээ яг хамгаалах үед ороод би хамгаалах юм бол энэ надаас юу гэж асуух вэ? Би энэ дээр юу гэж аль онцлогийг тулгуурсан гэж хэрхүү. Энэ онц бүдэн зөвшөөрөгдсөн үгүй юу? Хизээ хаана ярьсан? Тэ мэ? За тэрийг бол маш сэтгэлгэх хэрэгтэй. За тэгээд энтэй холбоотой мэдээж ямар нэгэн холбоотой ярилцлага эрдэм шинжилгээ лекц семинарууд дараад эрдэмтдтэй асуудлаа тавьж болно та. Мэтгэлцэж болно. Би энэ талаар ийм санаа гаргасан чинь энэ дээр ингэв чи тийм ээ. Энэ нэг маш үр дүнтэй та нар ажиллах юм бол судалгаа үр дүнтэй болно. За тэгээд хамгийн сүүлд бол таны дүгнэлтэн дээр төвшөөж байгаа санаа боيو таны зорилго тийм ээ. Тэр зорилго арга замуудыг үнэхээр энэ дагуу миний судалгааны үр дүн бодиттой боيو бүлээн зөвшөөрсөн бидлэгийн альс сэтгүүл дээр альс сургуулийн сэтгүүл дээр хэвлүүлэх болж байгаагүй юу гэдэг нэгтэлж хэрэгтэй байна. За хамгаалах буюу одоо нөгөө хийсэн судалгаагаа нэгдүгээрт ингэж ихтэл тавьж авах нь тайлангаа хамгаалахад маш олон төвшний маш олон хүмүүс янз бүрээр асуусан тийм ээ. За тэр төвшөнд мэдээж судалгаагаа тоол товчлуу хамгийн товч хураал өгөө та хүнд яаж танилцуулах вэ? За тэгээд мэдээж PowerPoint PPT-г бэлтгэж яахад ялангуяа дипломыг бичих өөр тийм ээ. Эрдэм шинжилгээний судалгааны өгүүлэл бичих нэг өөр. Өгүүлэл биччихээд та түүнийг одоо яасан цаасан дээр word дээр байгаа бүх юмыг шууд ингэж хөрөхгүй мэдээж үгүй тийм ээ. Аль бол хойлгомжтой юу? Энд дээр би юу бичих вүлээ? Хамгийн түрүү юу? Мэдээс сэдв дараа сэдвийн дараа би яах вэ? Зорилго бичих үү? Тэгээ юу бичих үү? Тийм ээ тэлхүүр үг. Энэ юмыг маш сайн бодож бичих хэрэгтэй байгаа. За тэгээ судалгаагаа хамгаалах гэдэг ерөнхий өгүүлэл байна л да. Энэ хамгаалахын цаана та яах вэ? Тэр асуулт асуулаа. Тэр асуултанд дэс энэ судалгааг таны асуулт баярлаа. Тэгээд энэ асуултанд бол би ийм ийм үндслэлээр ийм онлын үндслэл ийм олон 120 хүнээс судалгаа авч энэ дээр асуумжийн аргаар ийм судалгаа авч энийг ингэж баталлаа гэж ярих юм тийм ээ. За тэгээд хамгаалах үе буюу энэ дээр бие бэлтгэх гэж ерөнхий үгийн дор юу байх нь мэдээж илтгэх таны чадвар буюу хүнээс сайхан юм ичгээд тийм ээ. Бүр зов зовж хийчихээ судалгаа маш сайхан боллоо гэжэд хүн төрөгчдөх бол яах вэ гэдэг хамгийн амар л тийм ээ. Тийм учраас та хийсэн л бол тэр айх айдас юу вэ? Тэр бүгдийг ялан гарах хэрэгтэй. Хийсэн л бол тэрийг өгөхөнд үр дүнтэй өрөхийн тухайд би яах вэ? Энэ бол ерөөсөө яг л тулаан. Тэр тулаан та зүгээр унах уу? Айдсаараа тэгээ хаагаад бүх юм бол усах уу? Тийм ээ. Тэнд яасан та таны бакалаврын зэрэг буюу энэ амьдралын хамгийн суур нүрэгчл эзэмших гэж байгаа. Таны дараагийн зэрэг магистр ийм чухал үед тэгээ гадаад тамгаалууд эх орны нэр байна тийм ээ. Тэгээ энэ үед бол тэр айдсыг давж тэр илтгэх гэж байгаа гол юмнууд бол барьж хүнд хүрэх чухал юм аа. За мэдээж хувцлах юм дээр нэг джинс өмсчихвэл чөлөөд малгайтай цаа зөмсчихвэл энэ дээр зогсчихвэл арай зогсгүй тийм ээ. За тэгэхээр энэ дээр бол мэдээж анхаарч за дуу хоолойны тухайд бол ерөнхийдөө их чухал байдаг илтгэл гэж байгаа. Тэгэхгүй тэгээд эсвэл нэг хитрхээ дуусвал эсвэл сандраал чичрээл хоолоо салганаа байвал юу хүн сонсох өөрөө яах вэ тийм ээ? Тийм асуудал өг учраас энэ дээр бол хүн болгоо илүү анхаараасаа. За харцсангаа бол ерөнхийдөө нэгдүгээр курсд орж ирж байгаа оюутнууд илтгэх чадвар хамаагүй сайн буюу за миний тухайд шинж тухайн технологийн сургуульд орж ирээ. Одоо 7 дахь жилдээ хятад хэлний мэрэгжлийн болон хөтөлбөрийн ангийн оюутнууд хичээл зааж байгаа. За тэгээд энд техникийн ангийн оюутнуудад орох, хэлний ангийн оюутнууд орох бол ер нь бол мэдээж жоохон ялгаатайч. Ерөнхийдөө бол илтгэх чадвар бол сайн байгаа. Гэхдээ зүгээр нэг өөрийгөө танилцуулахыг бол илтгэх чадвар гэж дүгнэхэд бас жоохон дутагдaltaй байна тийм үү? Яг та би энэ сэдвийн дор энэ хичээлээр үтсэн онлын юм аа тийм ээ. Энэ онлын хүрээнд та яг судалгаа хийгээд хүмүүсээ судалгаа аваад за энэ судалгаагаа аваад ийм үр дүн гаргалаа. Одоо энэ цаашаа гарцсан энэ дүгнэлт нь дэвшүүлж байгаа санаа нь ингээд хөргөж байгаа юм аа бол маш их анхаарч хүн хөргөх чухал байдаг. За энэ дээр би юу хэлсэн байг вэ? Одоо ярьсан юм дээр эхлээд та бүгдд би нэг юу word дээр байгаа буюу яг тэр эрдэм шинжилгээний өгүүлэлд яаж бичсэн юм бэ буюу энэ миний өнгөрсөн хавар үдэрсэн оюутны юу материал аа.
шаардлага буюу нөгөө нэрээс ахуулаад зохиогчийн нэр бүлээн цахим хаяг бүр албан ёсны тийм ээ нөгөө фейс мэйлс биш тийм ээ албан ёсны хаяг орж ирнэ яах вэ буюу жимэйлүүд болж л орж ирдэг тийм ээ за за тэгээд ингэж орж ирэх хурангууд дээр одоо энэ хүний сэдв та нар өөр өөр хас сэдвийг харьцуулаад бодоод яваарай гэж хэлсэн тийм ээ тэгвэл илүү үр дүнтэй болно гэж үлч за яг нэрийн бүтэц утгыг харьцуулна да өргийн нэр гэж юу вэ бүтэц утга гэж за энэ нэр нь яаж бүтдэг ямар утгатай байдгийг нэр судлахад энэ хоёр ч чухал ах тийм үү гэхдээ таны одоо яасан салбарын нөгөө цахилгаан судлахад тийм үү за тэр нөгөө эрлээ хамгаалалт судлахад юу чухал байдгийг технологи нь эсэх юм нь юу юм тийм ээ тэр юм аваарай тэгээд ийм үгсээр одоо энэ франко гэдэг дээрээс аль болох толч буюу энэ дээр юу хэлэх гэсэн энэ хүний тухай бол юу гэж хүний нэр юм зан заншил бол нэр дагсан зан заншил ясуулмчд бол буй олж байгаа гэж тийм ээ за тэгээд таны зорилго ялгаатай нийт талыг харуулах чинь тийм ээ за тэгэхээр өнгөн дээр за өргийн нэрийг судлах ч байгаа бүтцэн утгад харьцуулах юм байна гэх за тэгтээ тэгэхээр өнгөн дээр юу анхаарах вэ гэх юм бол та бүгд нэг бол эсвэл үүл үгээр явж байгаа үүл үгээр нэр үг бол нэр үгээр хоорондоо хайлаа жишээ нь одоо өргийн нэр харьцуулах гэж явчих юм бол болохгүй тийм ээ тэгэхээр энэ тэгэхээр өнгөн дээр бол хамгийн алдаагүй зөв бичгээс гадна логикийн буюу яг утгаа яаж нэр үүл нь яаж тийм ээ тэр бүгдийг сайн анхаарах нь за ашиг хэсгээр бол ерөнхийдөө энд юу болоод байгаа юм бэ яасын бэ дараа нь яах вэ гэдэг за ерөнхийдөө тань хааж байгаа одоо цаг үе юу болсон байна тийм ээ хэл суух гэдэг асуудал юу юм хоёрдугаар байгаа шууд ингэ баримтаа уншиж байгаа уншиж байгаа за тэгвэл гуравт яаж байгаа та яг энийг судлахад хиний хаас дээр 60 сайхан гэдэг эрдэмтдийн бүтээл сэржээ гэдэг хүний бүтээлээс нэг хичнээн нэрийг авч тэгээд яах вэ энэ судалгаа хийсэн зорж байгаа юм уу За тэгээ одоо үндсэн хэсэг буюу нөгөө дарааллыг явж гисэн тийм ээ аль өөрчлөлгөөний өгүүлэл бичих тараа. За тэгээ үндсэн хэсгээр бол яг энэ онлын гол хэсгээр энд бол хилний шинжилгээний онол болж байна. Хилний шинжилгээний онол дээр яаж юм мэдээж яг тайлбар тайлбарчгуудад хил шинжилгээ ойлгох тухай ерөнхий хил шинжилгээ яг энэ нэрний талаар юу гэж үздэг байх юм тийм ээ. За тэрний дараа онлын орчуулгын талаас өөр эрдэмтэд юу гэж үздэг юм бэ гэдгийг харьцуулж харж болж байна тийм үү. За тэгээд эндээс Яг хүний нэр гэж юу хэлсэн? За хүний нэр гэж явтаа холбоотой гэдгийг хэлээ. За одоо ингээд Монгол хүмүүсийн өргөн нэрийн бүтц гэж олж ирчихэ, тийм үү? За тэгээд энэ энийг хэрэгтэй яасан гэж одоо тэ дандаа бүтээл авлаа гэвэл нөгөө ямар онолт та тулгуурлаж байгаа гэдэг юм бол багшийн дэдийн дээр очсон цагийн Монгол хэл гэдэг бүтээлийн 118 дугаар хуудсан дага энэ онолт тулгуурлаад энэ бүтц гэдэг юм ин авч үзэж байна гэж олж ирчихэ, тийм үү? За тэгэхээр энд дангаараа үндэстэн өөр үг үлцээрээ дангаараа олж ирж байгаа юм. За тийм ээ. За тэгэл энд бүх онцлог шинжүүд юу вэ? За нийт харах байх юм. За эндээс яах вэ? Эндээс үүсгэхэд энд юу ажилт хийж юм бэ гэдгийг нэг яах нь бадаж хэлж дээ тийм ээ. Бадаж хэлж дөнгөө. За хатад хэлхээ тухай байсан. Бүтэцлийн юм онцлогуд байна. За тэгээ ямар бүтэцээс яаж авсан ийм онцлог бүтэцүүд орчих. За ингээд хуваар нь авч үзээд дүгнж үзэх юм бол бүтэцлийнх нь хэдэн хувьтай. Заавал хувийн үзүүлэлт орж ирдэг байхаа тийм ээ. Зүгээр хаасан тэр нь гоё, энийн гоё, энийн нийтлэг, энийн баг гэж ярьж болдоггүй аа. За, нэрийн утгын тухай хин гэдэг эрдэмтний бүтээл ангил тулгуур сэржээ гэж эрдэмтэн байна тийм ээ. За, тэгээд энэ эрдэмтний тухай тус тусдаа ямар өнгөөр яаж гээд. За, эдтэй хүн энэ. За, тэгээд энийг зэрэгцүүлж харж үзсэн байна тийм ээ. За, аль нэг багтаа бас. За, эндээс дүгнэлт. За, яасан дүгнэлт яаж орж ирч? Ийм зорилго биш тийм үү? Ийм зорилгын хүрээнд бид ямар Нэг хоёр яг та бүтц бол бүтц төлхөр үгээр гачирсан бүтц утга гэсэн тийм ээ. Тэгээд түүнийг харьцуулахдаа нийтлэг ялгаатай гэхээр гэсэн бол одоо энэ дээр нэг хоёр гэдэг нэг бүтцийн тухайд ямар байсан. Тэгвэл тэгээд бүтцийн тухайд яаж орж ирч юм тийм ээ. Тэгээд энэ дээр харахад нийтлэг ялгаатай. За ашигласан материалууд ном зүйнүүд яг энэ стандартаар ерөнхийдөө одоо бичигдэж байгаа. За хавсралттай гэж энэ бүх нэр төгсөн судалгааны их үд орж ирч тийм ээ. За тэгээд зохиогчийн тухайд бол энэ оюутан бол ийм байна. За гэтэл одоо энэ цаасаар бичсэн юм. Одоо нөгөө PPT PowerPoint-ээр бичлэгийг яаж харагдах нэ гэдгийг бүгдээрээ харцуулж арай. За, зан дэс күцийг барьчих та. За. За энэ болохоор энэ бол сая эрдэм шинжилгээний өгүүлбэр биш. Энэ цаашаа ясан бакалаврын дипломынхан PPT орж ирсэн. За тэгэхээр юу яаж диплом байгуулалт үндсэн үе бүлэгтэй ингэж орж ирэх юм тийм үү? За үндсэлтээр одоо яасан? Баахан өргөлжсөн үг биш. Юу хэлэх гэж байгаа?
даярч би гадаад хэлийг олноос сурч ин түүнтэй холбоотой хэл соёл зан заншлалтай холбоотой үг хэлхийг сурч за энэ дээр бид үргийн нэрийг сонгож авлаа гэдэг ч юм уу тийм ээ өөрөө таах нэгийг хэлэхэд энэ баха за зорилгоноос нийтлэг талыг явах та ямар бүтээлд яаж гэдэг ийм гол юмнууд орж ирэв. Гэхдээ нөгөө хэлний хүмүүлгийн салбар болох жоохон үг ихтэй. Барилга бусад төр эрчим юуныхан бол дандаа том яллууд эсгээ үзүүлэлт тийм юмнууд орж ирдэг. Та нар тэр хүрэл тоглоотын эрдэмшлэгийн олон улсын хуралд бол сонирхол сууж үзэж байгаа. Тэдний PowerPoint ямар гоё хийгдчихэ. Бидний хайлт хүшинд байна тийм ээ. Аль бол дэлхийн стандарт нийцсэн. За яг энэ зураг нь бол хэтрхи шинэ тухайн биш зураг орж ирч байна тийм ээ. Гэхдээ яасан судалгаанда та юу алийг яаж судалсан? Арк инх утгын талаас ажиглагдсан ийм юм болчтой ашиглаа гэдэг арга нь орчихлоо. За хэрэглэгчүүдээ бол саяхан бүгдийн онлайн болон та түр өг төвөрсөн хэрэглэгчүүд болгоо зохиолоо зохиол тийм ээ. Лавлах бол лавлах. Тэгээд онлайн ямар бүтээлүүд дээр та ямар тал бичгүүд за та нарын тухайд бол гарын авалга нөгөө лавлах юуны цэглэлийн орчин хүчний лавлах гэдэг нь ном тэмдэглэл тийм ээ. Тэрийг хараа. За тэгээд энэ бүгдийн тухайд за нэг оноос нэр гэж юу үздэг? Хэл шинжлэх онолт нь юу гэж үздэг? За хэвтэлийг бас юу гэж оноож үздэг тийм ээ? За тэгээ нэр зүй гэдэг юмд энэ юм холбогддог юм байна гэж бодож байгаа. Нэр зүй нь ямар утгатай вэ? Нэр зүй дотроо бидний тэр оксатны нэр дотор яах нь нөгөө үргийн нэр болж ирдэг байна тийм ээ? За тэгээ хүний нэр гэж одоо энийг та бүхэн сураад авах гэдэггүй байна л та. Нэг хүний нөгөөс ялхад ямар үрэхтэй орж ирдэг? Ямар нэрлэлт юм бэ? Тийм ээ? За тэгвэл харин үргийн нэр гэж яаж орж ирдэг? Эсвэл тэмээ албаг хэсэг үлээ. За ийм баг. За тэгээ Монгол хүний үргийн нэрийн тухай. Эсвэл хүний үргийн хэдэг хэдэн хүнийх нь юунаас эхэлдэг гэж хэлтэл үзэж байгаа юм. Ш гэж орж ирсэн тийм ээ. Ш гэдэг. Тэвэ. Дааш гэж орж ирж байгаа. За тэгээ хоёр дахь бүлэгтээ одоо нөгөө бүтц хоёр юу орж ирж байгаа. За бүтцийнх нь тухайд дагуур нийлэх гэдэг юм аргууд орж ирчээ. За дангаараа болохоор энэ тийм ээ. За арисхан тий орсын хүн гүнийх ингээ тийм ээ. Бид нэрт хамаатан Монгол баг хүн болгонд хэрэгтэй бол ерөнхийд үсэдэг. За ингэж үсэх байхад чи өгнөөс харгаар. За энэ бол гэсэн юм байгаа гэсэн тийм ээ. Наримчтай ялгаа. Чон долоо, шаа цодлоо, нуур долоо гэж ярьчихсан тийм ээ. За хоёр үгийг. За энийг одоо яасан базаж дүгнж үтсэн байхад тийм ээ. За үсэгтэр үзүүлэлтээр харах юм бол аль дагуур нь аль хэдэн хөвтэй яаж харч болж байна. За хэдэн үний хаа хэдөт хэлний онцлогийн шууд одоо та ихэд өөр хэдөтэд үзээгөө ойлгуулж гэсэн харагдаж байгаа тийм ээ. Нэг ханд, хоёр ханд, төвийн үрийн тухай ханднаа тоогоор явдаг байхан тийм ээ. За ийм байхад. Тэхэм. За утгын англи хэлэхэд монгол хэлнийх нь ийм бүжирсэн өгүүлбэр, ажил хэрэгчлэр, хоч нэрээр, байр сууриа, сүлд шигээр өнгө. За таны үгээр үндэстэй ёсны нэрээр, газар усны За Монгол хүний хамгийн их юу байна? Аж ахуй онцлог удамчдаг гэдэг байна тийм ээ. За хэдэт үний харуул эсвэл чүтээ, өнг, хоч нэр, бэлэгдэл. За ийм. За хэдэт үний тухайд юу байна? Хүн болон газар усны нэрээр ирсэн юм ачаарч байна тийм ээ. За зэрэгцүүлэх юм бол ийм харагдчихэ. За эндээс дүгнэх юм бол ийм хой үзэлтэй. Бичнээр танай мэрэгч чиний мэрэгчлэр биш ч гэсэн яг хараад яах нь энэ сэдв ямар байна? Тэгээд нөгөө дараалал төсөр үгээс ахуулаад ингээд яг танд уншигч чадж байгаа энэ судалгаа бас өөрийнхөө зорилгоо биелүүлж гэж харж байна. За, орган гэж утгаан. За, ийм юутай жишээ бэлтгэлээ. Одоо тэгээд ерөнхийдөө миний ярьж танилцуулах юм товч тодорхой бол ийм гэж утсаж